Сайн уу, Амидери? Сайн уу? Юу хийж байна? Ээж мама гэж. За, бид гурвын өдөр эхэлж байна. Амралтын өдрөөр сайхан дулаахан өдөр таарсан учраас бид гурав одоо гарч гоё зугаалнаа. Үү, харалта аймар гоё дулаахан гадаа нартай байна. Манай гэрээс ингэж харагддаг. Хот сэлүүхэн байна даа. За, гурвуулаа яг алхаа явчих юм чинь. Гой машин замаас жоохон энэ тал руугаа яваарай. Аа. Би дуучин болмоор байна. Тэгээд кино хийж жүжигчин болоод тэгээд хоёр ажилтай болмоор. Дуучин жүжигчин болох юм уу? Нөгөө дизайнераа больчихсон юм уу? Аа. Оо, за. Надад дуу илүү За. Амигийн мөрөөдөл нь юу вэ? А? Элса. Элса болох юм уу те? За, nice. Гоё л мөрөөдөл шүү дээ. Нөгөө Ээжийнх нь мөрөөдөл болохоор юу лээ? Ээжийнх нь мөрөөдөл бол бид гурав хамгийн аз жаргалтай охидууд үргэлж хамтдаа байх. Кофе авсан, зайрмаг авсан, тоглоомын дэлгүүр орсон. Өөр юу хийх вүлээ? Халааж үзэн те? Oh my God. Энэ хүүхэд юу болоод байна? Оо, энд болохоор хараа. Тийм. Одоо гялс хоолоо идчихээд гурвуулаа гэртээ харьж шүүгээгээ хийлгээд. Ямар шүүгээ? Та хоёрын нөгөө ягаа шинэ шүүгээ. Тэгээ гурвуулаа өнөө өрөө гоё юу үзэх үү? Диснейгийн хүүхэлдэйн кино үзэх үү? За, төлөвлөгөөнд саатал учирч манай хоёр тоглоомын талбай тоглохоор шийдлээ. Далайн дээрэмчээ. Далайн дээрэмчин. Окей. Тавилаа шүү. Окей. За, movie time. Аа. Нээрээ хэлийг эндээс сольж болдог гэсэн. Ээж нь англиар сольж нэг үзээдхье за юу. Аа, ингээд зүүн доод булангийн тэр гурван цэг дээр дараад тэгээ англи болгохоор шууд англи болчихож шít. Та хоёр англиар үзэх үү, монголоор үзэх үү? Монголоор үзнэ. За, окей. За, тэгвэл ээж нь энэ ингээ араа доод талынх нь энэ гурван цэг дээр дараад тэгээ аудио хадмалыг сольчихож болдог юм билээ. Тэгээ монгол болгохоор. Ээж, би нөгөө баа. Нөгөө бааваагаас айж гинэ. Яахчгүй миний охин, яахчгүй. За, ямар хүүхэлдэй вэ? Сэтгэлдээ хэлээрэй. Ээж, тэгвэл өөрөө анааш. Би анаашаа. Ээж, жижиг анааш. Баава. <laughs> Чи анаашны тэгвэл зулзах штэ. Тэгвэл чи чи жаа. Ээж. Та үхэр. Би үхэр ээ. За, арай арай. Ээж, та жижигхэн юм жижигхэн гоц шүд. Шүд. Йоо, чи төмөс. Та өөрөө тэгвэл мууч мяу гэж мууч. Чи жулжиг. За, юу чи. Ээж хайртай. Одоо үлгэрийн time аа. Окей. Ээж нь үлгэр ярьж өгөөд тэгээд Надаа хүнчлүүл. гурвуулаа гохон гохон. Баярлалаа. За, унши. За, ээж байгаа унших юм уу? Уншихгүй юм уу? Хайртай шүү. Сайхан амраарай. Сайхан амраарай..